Сайн байцгаана үзэгчдээ. Нүүр тулсан ярилцлага цаас шинхэн дугаараа үзэгч та бүхэндээ хүргэхэд бэлэн боллоо. За, студиэд байна маш хүндтэй хоёр зочин хүрэлцэн ирсэн байна. Ингээд алтарган наадмын Дангина буюу Гоо бүсгүйн шүүгч, за Ариун Жаргал болон за Бурад соёл өв уламжлалыг хөгжүүлэх сангийн гүйцэтгэх захирал Пүрэв Дорж нар хүрэлцэн ирлээ. Та хоёртай энэ өдрийн мэндийг тгшүүлээ. За, тэгэхээр Алтарган 2022 наадмын талаар бас ярилцах гэж байгаа маа гэдгийг үзэгчд маань бас мэдэж ойлгож авсан баг. За, тэгэхээр Пүрэв Дорж танаас бас яриагаа эхлүүлэе гэж бодож байна. Ер нь Алтарган гэж яг ямар утгатай үг юм? Энэ наадмын талаар бас та сайхан дэлгэрэнгүй ярьж өгөөч. Ер нь альва зүйл нэг сайхан зоригтой байдаг шүү дээ, тийм ээ? За, энэ ньор ньораараа гэн дамжуулгад өри хандтны баярлж байна вэ? Алтаргана энэ тухай даа алтаргныг яшаа ургамал сэсэг эгэд энэний бүлэгдэл болгохон алтаргны гэж их яха заншил өвөлөмжл дуу соёл нэгэд энэнд хуу багтаан байдаг. Энэ алтаргны гэж их нэр хаанхан цагта энтэн аймгад адал хонд 94 он ха анха би болгон ийм алтаргана гэж их найр мөн их олон улсын ийм болгон найр гэж шүттэй юм нэ. Тэгэхээр яг мөн чанар нь юундаа оршдог вэ? Үнэт зүйл нь гээд тодорхойлоод хэлвэл. За, үнэт чөл энэ алтаргана гэж энэ их найр нэ ха 21 төрлөө бүрж ин анхандаа дууны урилдаан байхан ха мөн олон улсын болон энэнд чад спортын төрлнүүд орхон дууны хувьсаанэ гэдэл бүхий л заншлаа бултын харуулхад юм л их нэр урилдаан ийм л юм болгон да их өргөн цар хүрээтэй болж олмол өргөцсөр байгаа юм шүү дээ, тийм ээ. Тийм ээ. Бүхэд дэлхийд тарж хоршон бүхий бүрээдүүд хуул энэнд ирэхэд шармааж байна л да мөнөө. Ер нь одоо энэ жилийн хувьд хэддэг жилдээ зохион байгуулагдаж байгаа вэ? Ер нь бас ковидос шалтгаалan зохион байгуулалгүй бас удсан байгаа тийм. Нэг жил, хоёр жил үндсэн байгаа юу? Энэ алтаргана 2020 онд байгалийн хязгаар агын тойрогт болох байхан 20 онд тэр хэжиг юхан ковид гэж гараад гэдэрэг болохоор л өнөө жил тохиож 2022 онд тохиож байна. Тэгэхээр сая бас та хэллээ шүү дээ. Хамгийн анх Хинтэй аймагт ингээд зохион байгуулагдаад 94 оноос хойш өнөө хүртэл уламжлал болсон явсаар байна гэдгсэн. Тэгэхээр яг ямар шалтгааны улмаас бас олон улсын ингээд тодтолтой болоод өнөө хүртэлтэй дэлхийн өнцөг болон бүрт байгаа бурад зан олон маань бас энхүү сайхан наадамд оролцохыг зорин ирдэг юм бэ. Олон улсын болоход энэ Монгол соёо хэдийн хамдуудаар тойроод хэж байхан наадам нэ олон улсын энэ төр мөнө мандаа ошхо агын тойрог гэжтэй ошоноор игээд олон улсын болон энэс цаашаа игээд л улаан уд ирэх үсгэ гэдлийгэд хуу болон тойроод л 2-2 жилээр игээд л болоод явдаг юм заншилтай болон. За, та хоёр манаас хиддэг жилүүдтэй оролцож байна. Тэг би ха бүхэл алтарганда хаваад л сан явсан байна. Анх зохион байгуулагдахаас эхлүүлээд тийм ээ. Миний хувьд ихэч одоо 2008 он хойш явсан юм уу да. Аа, за. Тэрний өмнөс нөө сургууль соёл гэдэг хөдөө гадаа даар явсан ч юм. Амжихгүй бай харчаад 2008 он хойш энэ 2 жил ганц удаа болдог. Тэгээд завта зайта үедээ хаяа нэг ирдэг. Одоо хүүлийн үед мөлийн эцэгтэйгээр бариадын хорцлончлыг хөгжүүлэх тавтайж нэгэн явдаг болоод байна. Өөрөө бол залуу үеийн төлөөлөл болоод бас ирсэн байгаа шүү дээ, тийм үү? За, ер нь чи хэрхэлж болно. Одоо арай залуу шинж байхдаа бичгэд шат бариад гэхэд ухаангүй тоодоггүй ажиллаа гэхэд биш явмналгүй шүү дээ. Баянгал алтаргана гэхээ үгүй хай дээл тийм Монгол гэдэл манай нөгөө юунууд янз бүрийн төмсөнүүдэд манайхан хуу хувсаа хамдууд игээд ортог.
чихэд нь л хараад за энэш баха яхас аншлын ба гоё юм байна гэж танаад явхаар байгаад одоо нүлэн идэвхтэй болоод байна. Тэгэхээр бас бүрээ цан олны маань хамгийн их харилж хүндэлдэг нэг сайхан зүйл нь дээл хувц гэдэг шүү дээ. За би бас өмнө нь сонсч байсанчлан бүх зүйл нь утга учиртай гэдэг те одоо өнг тэг хээ угаалт одоо энэ бүхэн утга учиртай ингэж хийсэн байдгиймаа гэдгсэн. Тэгэхээр та хоёр бас нийт үзэгч олондоо хандаад бүрээ цайхан хувцсныхаа талаар ярьж өгөхгүй юу? Чэд энэ миний өмдөн дэгэл хувсан хаа бүхтэй хүнэл өмддөг дэгэл хувсан. Эхнэр хүнээ дэгэл хувсан гэж байха. Хадамда гарааг ихэн бас гадууд өмддөг дэгэл гэж байх байна. Тэгээд энэ өгөл зүнэ сагай дөрвөн ирээст хэлгэж өмдөх хусаатай л ийм л ард зонгэ шүү дээ. Ядаж л ингэрээр нь хараад басган хүн ха хадамд ошоогүй хүн ха ийм адил ингэртэй дэгэл өмдөд. Хадамд ошоон ха өхөө ийгэд хоёр боогод чэд ийм ууштай дэгэл өмддөг болохоо. Чэгэд харахад ан хадамтай хүн байна, хадамгүй хүн байна гэж харах. Миний одоо энэ өмдөхөн ха мин хүлээ үеийн залуучуудыг загварчлаад хийхэн чэд гоёлын тал руугаа гоёлын даашинз тал руугаа хөвсөн. Ер нь маш их сонирхолтой юм байна те бас дээл хувцсны манд өв соёл үүхдөх. Би ер нь бол өмнө нь яг л ийм л дээл байвал за ямар ч бурайд хүн юм байна гэдэг ийм байдлаар ялгаж хардаг байсан бол зөвхөн энэ дээлэр химжигдэхгүй хадамд гарсан гараагүйгээр хүртэл ялгагдчихдаг. Тэгэхээр бас их өв соёлыг тэс ард хүм юм. Тэгэхээр хадамд гараагүй бас гадууд ха 6-аар 8-аар гүрээд игээд басхан дэглээ өмдөхө. Хадамд гараахаа игээд өхөө хахлаад игээд толмодохэд игээд өхнө гизгийн толм гэж байха. Чэмэ юм хэлэгэд өхөөгээ талтлаад явдیں۔ Төвөө гэж байха. Төвөө зүгөөд тэгэт. Бүрэн хувсаатай гэж үүдээ. Баха бурхан сэжнэ хааша гоо гэж байха. Тэ ингрэ гоодаха. Тэдлэ бурхан юм яз арах юу хонал хэх. Жинга даахи. Энэ гурвыг хэдэг юм. Ингрэнтэй. Гоо гэж. За малгайныхан тохиолд. За малгайны ха тэл булган малгайтай бүрээд ард зон гэж анханаал. Тандууд мэдэн дуулан байх л дээ. Игээд л ийм л тэгэл хусаатай малгаймны хаа игээд мандаа өмдөн малгай бүрээд малгай л гэх юм уу. Энэ зоны сагт өмдөх тойрвш булган тойрвш гэж. Өшөө юудын малгай гэж өмдөх бэ. Өглөө сагтаа хаа энэ юухорхын урттай хаа бижиш хурган дотор хурган дэгэл хурган малгай өмдөх. Тэгээд нэг юухорхын урттайх нь болход юм. Халиу малгай тэгээд л ухтай дэгэл юух анаа өмдөглөж да. Юухорхын юухорх гэж тандууд мэдж байгаа та да. Монголоор чихдээ тэр азарган нэхий дэглээ өмдөд шилүүх малгай өмдөх. Ийм л хамгадууч адилья тэгээд л сэжүүдэг л хагсадаг л гэдэлгээд л сагай дөрвөн эрэлт л хэлгэж өмдөх хувсан нэ. Мөнө сагай эрэлтэргүү бачиж өмдөх сон болон чэгэ шаа өмддөг. Заншилны хэрэгжил байна. Нэгэн сартай ха өшөөх өмдөхө болоод байна гэж шавдаа. Тэг мөнө 90 он хойш хуул хусаа өмдөж яаж л бүрээд хусаа өмдөөд явхад хийдэж нээдэж явхан шинжил захид та. Ер нь их сайхан харагддаг шүү дээ тийм ээ. Энэ шиха бахал нь алтарган надмай арта хоёр нэг хэсэг гэж харнавч. Өмнө нь алтарган гэж болдоггүй тустаа бүрээдуд наадаггүй байхад ухаангүйгээр игээд хусаа өмдөөд гээд наадад явдаггүй юм шиг. Тэгэхээр бас сая хэлсэнчлэн дөрвөн уйралдаа тохироолоо те ингээд төрөл бүрийн малгайг бас өмсдөг. Тэгэхээр мөн ялгаагүй дээл хувцсныхаа онцлог тааруулаад өмсдөг гэсэн үг байна. Нэг ялгаж хаа зөв үү? За эргээд наадмынхаа бас талаар дахин мэдээлэл хүргэе. Одоо яг хиднээс хидний өдрүүдэд хаан зохион байгуулагдах вэ?
энэ мөнөө энэ харийн 7 харийн 22 наа 24-нд өнгөрөгдөх алтаргана их найрнаа. Тэгэд энэ тугаар хэл хангаштай 21 төрлөөр оролцохвч энэ энд Монгол ха шүүгс үз ордонда нэг байхан тэгэд хоёр болоо хамжаа энэ ба олон 5 аймга 13 хамна ха сон оч оролцож хаваатдаг юм. Тэгэд энэ нэг шүүгс байхад аваа арай төлөөлнө өсөн гэж ойлголцоод тэгэд зохион байгуулах олон улсын хороо гэжтэй энэ ханлаа хэлж батлуулж игээд Монгол хоёр шүүхтэй болгон ийм төөхтэй. За тэгэхээр ганц дооны төрөл байсан алтарган наадам маань бол өргөд зөөрөд маш болон за спортын төрөл оо гоо зүг их мэтлэнтэй маш олон төрлөг бас өртө багтааж их сайхан дэлгэр наадам болдго юм байна гэж бас би та хоёрын яраанаас ойлгож авч байна л да. За тэгэхээр Ариун Жаргал таны хувьд гоо дангина буюу гоо бүсгүй шүүхчээр ажиллана гэдгээр бас их сайхан санагдаж байна. Тэгэхээр бас энэ талаар та танилцуулгач. Та энэ жил хэл анх удаага явах болоод байна. Өмнө нь өөрөө хаамын одоо загвар хонирхдаг. Монголд ухаангүйгээр загварын юмнуудад орж байгаагүй. Чихэдээ одоо ямшраа туршлагатай, ямшраа мэдхэд талын мэдлэгтэй. За чид Монголд байгаа хэдэн орилтгаа оршиж байгаа дангинуудаа аваад л яванда. Тэгээ дангинуудтай хуу приадара ярьдаг байх юм тий. Чид лонд нэг гойгой хувсануудын юмдууд л хятад орс орсын хятад баа бриадууд биш тий. Хятад чид ордой Монголын бриад басгууд хоорондоо ягэд гоо бүсгүй тэмцээндээ ордог. Ер нь л одоо бидний ярьдагчлан нөгөө загвар өмсөх тий одоо эмэгтэйний бүхэл шинжүү байдаг тэр алганыг л багтаасан гой гой огт маань шалгарна гэсэн үг байх тий. Тэр нэмээд хэлэхэд хоёр шүүгчтэй болгон гэж тугаар хэлээв. Тэр урд нь нэг шүүгсэ явдаг байхан тэрмнээ хул бүхий алтарганд шүүгсэх гэж олон жилээ түүхтэй дадал болгон турсаа юухан их аа тэдэ зоныга хажууд залуу зоно дахалдуулж хургаж хожим ухаа игээд тэд зоно дах одоо тэдэ зоноо өвлж юу юм залгаад явхаа залуу үеийнээ л гарж байна гэнгүй л да. Тий. Тий залуу үеийг гэх манай залуучуудын орлоо бамлын бууршаагаас ч харагддаг. Бриада янз янзын хөдөлгөөн янз янзын юмнуудад ихэнхэд манай өвгөт хөгшөдүүд олон жил явсан өвгөт хөгшөдүүд яв хаарл байдаг. А чи тэр залуу үе одоо илүү орлоотой байгаасаа гэж ер нь бодож байгаа. Тэгэхээр ер нь залуу үе маань энэ хүн наадамд бас оролцох итгэх муу байна гэхэлэр яг энэ наадамд маань хідээс хідэн насныхан төлхөө одоо өнгөрсөн жилүүдтэй харьцуулаад харахад ер нь оролцож байсан бэ. Тэгэл багахан орлын энэ дууны төрөл ха 3 наханы 3 ангиллаар болох 3 төрлөөр очиод бага дунд тэг ихшүүл гэдэг юм орхо. Дунд л ер нь залуушууд их байна дууны тэмцээнд. Тэгээд өөр хувсахны янз янзай суглаан юмнууд ер нь эрхэн сөөхөн байдаг. Тэгэхээр бас бурадын зан олон маань үзээд ялангуяа залуу үеийн төлөөллүүд маань үзээд бас оролцохсэн гэдэг бодолтой болж байгаа хаа гэдэгт итгэлтэй байна. За тэгээ үргэлжлүүлээд бас ёс заншлаа хадгална гэдэг бол ер нь аль ч үндэстэн үх сатны хамгийн гол зүйл байдаг шүү дээ. Тэгэхээр таны хувьд бас энэ хүү ёс заншлаа цаашид хэрхэн авч үлдэж явахыг хичээж байна те. Ер нь алтарган наадмаа өөр цаашид яаж хөгжүүлчүүл бас энэ бура зан олны маань заншил цаашид илүү дэлгэрч хөгжих юма гэдгийг харж байна. Миний ханахаар эсвэл айл бүрийн хүн бүрийн одоо хувийн асуудал болно шүү дээ. Нэг айл л одоо гарах хөгдөө бид бүрийж бүрийд хүмүүд ийм юм байдаг гэдэг нь айл болгон заагаад хуу орлоотой байгаа илүү өргөн болох гэж хамна. Би гэхэд одоо манай хөгдөөд бүрийдэрхүү яшаддаггүй. Би шиг одоо л гэдэг за одоо хэшээгээд
ярийг шанаад одоо ингэ ярьж байгаа тэр тэрнээ биш миньдээ хуул монголоор халахаар ярихаар байгаа тэгээд хураад бриадараа ярихад нэлийн хөшөртэй болно. Чехэдээ айл болгон хүүхдүүдтэй ядаршил бриад хэлээ хэлээрээ ярьдаг гэр орондоо ярьдаг байгаа хам арай илүү өргөн болох гэж хамна. Таагүй шанна. Тэгээд аргагүй энэ шохол юм л дээ. Гэрээ хүмүүжил гэж хараа байгаа хаа дуулан болох болохгүй хэлвэлж өдөх өндөх гэж юмнэ. Гэрээ хүмүүжил болно. Энэ сага энэ бариад хэлье баа гэрэнгээ зоннор бариадаар хөөрөлдөж байх яатай хөгсөн авжи нагсаа авжи нүдэл энэ хөх яатай юм л да заншил юм я тэд зомнэ баа хүүхэд залуу нахан давжи ха хурхан хөлөөлж байх эдэхэн өгнөөши тэр хургаал тэр болох болохгүй хүүхдүүдтэй ашизээ нэттэйгээд л хургаж зааж л байх яатай. Энэмнэ таарал ха бижээгээд л юмнэ баха буруу тэшэ хэлтэхэн тэмдэг гэн уулдаа. Бүтэгий авжинууд хөгсөн авжинууд нагсаа авжинууд тэгээд өрх өгдөг гэртээ бурьяд яхаз анчлаараа бурьядараа хөөрөлдөж итгэх ухаашаа тааруулж байх яатай. Яаж хандвэ? Ер нь хаач амьдэрсэн, хаач аж төрсэн бэ? Энэ соёлыг алдахгүй байх нь ядаж нэг гол зүйл нь хэл байдаг учраас бас бурьяд хэлээрээ сайхан ярьж байгаарэ гэдэг бас та хоёр маань уриалж байна. Хоорондоо ойлголцохоо болиола ч гэд юм амартна гэх юм шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Тэгвэл бурьяд хэл соёл заншил нэвэх энэ оршин сагт энэ дэлхийнгээ заншлыг авахад энэ даяарчлаа гэж хөөрөлдөг болон хуулийн зүг. Энэ урдандаа мала хараад, мала бариад байхад яг заншил бүхий хэл өхөн тийм дутв бай. Мөнөө сагтаа эгэл хургуулах өдөртөө энэ хотын зоноор бариадаар дуугарлсаад явхад зарим зон баха имээдэг шинж байхан байха. Тэгэл гэртээ бариадараа л хөөрлөж байх ятал гэж хандгав. Тэгэд өөрөөгөө хэлэхэд би нэг гарагсоо 2-3 өдрийн хаагаад бариад хусаамдад газаагаар явдаг бай. Тэгэхэд хүмүүд ихэр тодожи ирээд л за хөвөн хаан чимш хөнгөж нэртэвш тэрэний нэний танихш ихэхш тэхэхш гэд хүндэл хай их байдаг. Тэгээ мен ийм олон орд хувсамдад явхад хэн шахахын адлыг танихгүй мэдгүй нам хатиж хорохгүй. Хусаамдад явхад тэдэсний арай наатай зон ха арай гэл амдаж ирээд л ой хөвөн гэж оглоод л ягэд л хөөрлөх ханха. Тэгэл хөөрлөдөг юм. Тэгэл гоё л дээрээд хувсаамдад явхад. Тэгэхээр хувц маань бас их сайхан таа гэдэг маань итгэж өгдөг. Гол соёл маань ахна байх. За та хэд маань бас сайн хэллээ шүү дээ. Өв уламжлалаа хадгалж үлдэхийн тулд за настан буурлууд маань хүртэл өр хөхөддөө сайхан сургаалаа альддаг бай гэж тэгж байна. Тэгэхээр та хоёр маань бас өр хөхөддөө ямар ямар сургаалыг альддаг вэ? Энэ бас их надад сонирхолтой санагдчихэ. Хургаал энэсний залха хургаал гэх юмы болох болохгүй гэж шил хэлж ойл болох ятаа. Чи урдандаа манди богоо дээр бүү гэж бахна бүү алдлаг гэдлийг адил хэлдэг байхан. Мөнөө чимээ юмнаа үгүй болсон энэ хатын гэрнүүд чинь чим бахна юу хэнш байхгүй. Эгэл тэр үг мөнөө хэрэглэгдэх нүгэ. Өдөө бүү алдлаг гэж хэлээ хэлэх юмдаа богоо дээр бүү гэж хэлэх юмдаа тэгэд өшөө энэ хүнээ хайнын хараад дахаад явах ятаа. Зандуу. Тэрнээ үсэгэд л нэг хулжин зоны дахаад л бэлэн бэлэн хөөрөөд л бэли юмор игээд л явхад уртай зануд мөнөө их болшон булаахан хүний мэхлэхдээ хүнээ хэн юм хажаалдаад игээд явха хандаг зонууд их болшон л дээ. Тэгээд тэрэний буруу гэхийн шаргаггүй зөв шгэхийн аргагүй тэгээд л явна. Миний хувьд хаа багла хэлтэй холбоотой. Манай бариад хэл им
ахмад хүнөө хүндэтгэхэн тустаа өгдөө. Дүү хүнтэйгээ бат тустаа ярьдаг. А чи юм болоход эхлээ хайн хурхан байхад ахмад хүнтэйгээ зөв ярьж хурна. Ахмадаа хүндэлж хурна. Тэрэний хайнаар ойлгуулахад тэр л миний хувьд ба хамгийн хайн шиг юу болох хургаал болох гэж байна. Бурят хэлэн ха үгний нь олон. Миний дуулахнаар 2000-ад өгөө хэлж хөөрлөдөг байсан. А мөнөөний бурятны ха өсөхөн хэдийн өгөр л хөөрлөднө. Тэр юми зал ха сэх шитигэш яхаа чигэвш гэж хэлхэнгээ урттай юми холоор тойруулж ухааруулж ийж хэлдэг бай. Урдны зон ха. Тэд нэ тэм нэг хагавшгүй ихэн юм хүлээд явж явдаг хүмүүдээ яхаа чигэвш гэдэл хөксөлүүд өгдүүд нэ чигэдэг адил бадшаад л өмөрдөг. Хинээшгүйгд байгаа ха буруу юм ха хөлх ийм л байсан. Тэгэд ордонда буряд нэ үншин хөөгдгөө буряд гэж хаяа мөнөө болтрол мөнөөш хөлөгдөж л явна л дээ. Хинээш хөөгд та буруу юм хэлэ хаан болиулах хэ хаан болиулах а хайн юм хэ хаан хайныг хэлж цааш нь хэлж явах. Муу юм орой дэврэгдэггүй байх. Ийм л энэ нь тэр заншлаан их юунийн тэргээш одоо тий хөөгд залуушуудын хургаг хэн ханаам найхаа энэ юм. За тэгэхээр та бас сайн хэлсэн шүү дээ. Одоо яаж л нөгөө босгон дээр битгий гişгэрээ гэдэг зүйлийг ингэж хэлж сургадаг байсан гэх тээ ер нь сургадгаа гэтэл одоо яг Завланбаатарт байгаа бурайдад мань орон сууцанд амьдлаа гэж бодоход одоо тэр зүйл мань бас их алдагдах гад идэх тээ. За нөгөө хоёр баг нь алдагдахгүй гэж бас бидний багаас л тэгэл заадаг байсан. Энэ болгон маа нөгөө гэртэл амьдрахгүй болохоор ерөөсө хилэгдэхгүй яригдахгүй учраас бас энэ талын маань үг соёл гээгдэж үлдэх гээд байгаа юм шиг бас санагдаж байна. Тэгэхдээ бурьядууд инээний хэлж зааж л хөөгддөө ойлгуулж л чийж болохгүй л гэж хэлж л байна л да. Мөнөө авзэнууд тэр хөксөн авзэн агса авзэнууд хэлж л хэлэхэр л манди өтгөхөн бижиш доошо өөр хөөгд ашизэтэй гэдэл бахал хилжил утгагүй юм дээл гэж л ханжи яадаг. Гэсэн ши хаа нэг гэрсоогэр эсгий гэрт авшижл таарна чихэд нөгөө ч ханаад л чигээч яг чигээд хууж байгаа богон дээрээ гэршиж байгаа шимүү хүмүүдийг харахад яагаш аяггүй л харагддаг. Хэлэхгүй бай өмгөрөөй гэж хаа нэг л сонсоод хуршихан болоод харж таадаггүй. Тийм бах те. Нэг багаасаа сонсоод өссөн зүйлийг ингээ харахаар нэг л буруу зүйл ингээ яваад байна гэж санагдаад хэлэхгүй л байхгүй болдог. Тий тэр бас бид нарт хүртэл байдаг те. Сурсан сураагүй хэрнээл ер нь харахад л эвгүй санагддаг шүү дээ. За тэгэхээр алтарган наадам маань бол за бурайд зон олныхоо бүхий соёл өв уламжлал сайн сайхан зүйлсийг хараас их сайхан өргөн дэлгэр наадам болдгийм байх гэж бас хувьдаа бодож байна. Ер нь ингээд энэ жилийнхийг чаддгүй маа гэхэд дараа жил зохион байгуулагдах бас наад минь үзхийнсэн харахынсэн гэсэн бодлоос маш их төрж байна л да. Энэ мөнөө жилийн алтарганы ха агны утгатай болохо. Тэгэд энэ 24 оны хин Монголд болохо. Тэгэдэн таандууд татж мандаа соёлын ихэр харж ард зонд бүхий Монгол туурхтэн одоо харуулах таниулъя тий. Энэ энд ха юу вэ? Ямар нэгэн тийм болох болохгүй гэх юм байхгүй тандэл ажиллаа байдлаа сүлөө тандэл тэр техник юмнал тэр энэ хэл болох. Тий. За тэгэхээр бас үзэгчд маань та хоёрын маань ярианаас за бид гурвын ингээ ярилцахаар за бүрэ зан олон маань бол үнэхээр ёс заншил өв соёлоо хүндэтгэн дээдэлдэг үнэхээр гайхалтай арт түмэн байдаг юм байна. Үнэхээр эвлэлдэн нэгдэж чаддаг хүмүүс юм байна гэдгийг бас маш сайн ойлгож авсан баг. Тэгэхээр бас гурулаа нийт үзэгчдтэй хандаад бүрэд хүмүүстэй хандаад бас энэ хүү наадамдаа оролцоорой тий. Энэ байдлаараа бас уриалга хэлээ. За мөнөө жилээ алтарганда Захан байгуулсан замны ха унисагт 100 жилийн уртай тахран зуны уулзуулж уулзах тийм ба тавсан гаргасан байна. А энэн дээр
манай хин очоо төрлөө бидэрж угаангаа биш гэж алах гэж онод байхан байх гэж ханав. Танд нэтэл ошоодлаа. Төрөл өхөнө бижрээдлээ, олсолдоодлаа. Эвэдлээ, хожим хайн үрэх үүгдээ, мэдэл сүүжээ явээд. Залуу зон хаа. Тэрээр үхээ баха ошоод. Хани жилээ. Нэгээд нахнаангаа нүхрий тэндээ олхо. Ийм баха аргатай. Энэ алтарганын хүлийн бүлэгтээ нэ мандай хандаг боддог. Ханаан хаа, баха бориад зон тия, алиш гүрнээ хаа, хамаагүй гадлаа, олсолдож нийлж, гэр бүл зохиож, байгийт гэж, баха хэлхэв байнвэ. Мөнөө нэ савшил ертэнсдэ, гартаа гаруутаатай л хаа, алиш гүрнэд хаанаш байхан зонтай, нюр нюра хараад хөөрлдэх, аргатай болохан сагтаа тигадлаа, бүхэй юм дүтэв болоол гэж, хэлхэв байнвэ, яваарэг дээ, Тарганы гэж ихэн найри нөдөөрөө үзэж биеэрээ шихээрээ шагнаж энэ их соёл энэ заншлаа баха үрэх үүгдээ өлөөж ошон зон хөргөө ирээд гэр бүлдөө найз нөхөддөө уйтан өрнөөтэй баха хэлж байгаар ягтээ явхан газрангаа ханьын дуулгаж байгаар ягтээ гэжэл хэлэх байнвээ. Маш гоёр айлг. За, миний хувьд хаа чадлаа залуу үед үйтнүүдэл уриалыг да. Одоо би ч уриад гэр хэдийгээр явж байгаашаа би ч гэж бахал монгол хүнүүд нэг л монголд хуурагдан. Чи хэдээ заалаха уриад хүнүүд ошоорой гэхгүй. Монгол өрнөө бүх хүнүүд ашиж бах нэг Монгол сав байдаг нэг өндөн өксаатнанга одоо ёхоз аншлын юм мэдэрж таньж бриадууд гэж ямар хүнүүд байд юм ямар ёхоз аншлтай бахал хонин өшрүүд ээ жил болгондоо жил тоогоо наадмаа хийгээд л игээд байхад адил байдаг байж магадгүй чи хэдээ арай өөр ёхоз аншлыг харахын тулд одоо манай монгол өксаатан ер нь алнаараа бахашаасай чи залуу үйнээ ихээр оролцоосай гэж л хүсэж байна. За та хоёр манаас маш гоё уриалга сануулгыг бас үзэгч олондоо хүргэлээ. За тэгэхээр үзэгчтэй UBS Louis за говийн домог садуура нарны садан зэрэг маш сайхан кинонуудыг та бүхэндээ хүргэсэн. Тэгвэл энэ удаад ч мөн адил бурят цонголныхаа амьдрал ахыг харуулах бас нэгэн сайхан кино хийх гээд бид хамтсан шамдан орсон байгаа. За тэр киноны маань үйл хэрэг та хоёр маань бас тусалж явж хагаад энд ашрамд UBS телевизийнхаа бүх уран бүтээлчдийн өмнөөс за гүнээ талархаж байгаагаа бас илэрхийлье. Баярлалаа. Эсвэл та манай бриадууд өөдөө ханаашилж бриад кино арай хийж хэмжээгүй байна. UBS телевизэнд гой гой кинонуудыг хийдэг. Чигээд бурятын тухай кино хийх ханаа гарахад нь бичгэд одоо өвдөө игээд л кино ханаашл хүнөө чинжил баярлаж хуул оролцоотой байх ханаатай л хамаг заг цаг заваа гаргаад л оролцож байхыг л хүсэж байна да. Нэг кино хэх үзэ чармайж байхын тандууд та хайны хэлнэ бурят ард зоны соёл уг гарвал нэний бөмбөрсгөө бүхий зонд харуулхаа гэж шармайж байхын тандууд та аргагүй хань ихэлэх байнав. Урдандаа бид бурятаа шэ бурят хусаатай хүмүүд орхон тийм кинонод гаржил байгаа хэн тэгэд бурят хэл дээрээ байгаа хаа зохидгээ шүү гэж хандаг гэлдэг байхан би. Тэгэд энэ кинон хаа түүх домог тэшэ бурят зоны түүхий харуулсан кино гэж ойлгоом би. Ачаа манай хин баха бурятууд ханж бодж явдığı юм уу? Баха идентие хөөрлдөж юм өнгөрөөд хүүлээрэн нэгэд чихээ ягавт ихээ ягавт гэж байхын орондоо оролцоод дэмжээд
заах юм байгаа хан захаад ийгэд яваарэ тэ. Ийгэд энэ манда соёлыг харуулах гэж байсан танд удаа. Одоо үнэн зөрхөн хол хайны хөлхөө. Энэ бүтээл нэ хайм болж бүтэж олон занд харуулж манда соёлыг харуулах. Энэ хайн хэрэг гэж хань. Би ха Гинтийн аймгад Адал хамнаа тэгээд миний мөдхө газартаа зураг юухана татаж баха явнта чи нутгаа зам баха дэмжинэ эгэдлээ бориад ол саамна мэдээж их нэртэй жүжигшин зон ирээ гэж би ойлгодог эгэдлээ хайн хина болхол гэж найдна вэ Тэгэлгүй яах вэ? Бас та бүхний маань дэмжлэгтэйгээр та бүхэн тэгээ хамтран ажиллаж байгаа учраас бас бурай зон олны маань сэтгэлд гүнээ нийцсэн. За тэр дундаа Монгол үндэстэнд бурайд зон олон гэж ямар хүмүүс эдгэн ямар өв уламжлал яст заншилтай байдгийн бэ гэдгийг кино маань бас дамжуулан илэрхийлж чадах баха гэдэгт би бас итгэлтэй байна. Ингээ та хоёр маань алтарган наадмараа сайхан наадараа урилгыг маань хүлээн авч ирж бас ингээ сайхан ярилцсанд нь маш их баярлалаа. За баярлалаа. Та тандын ажиллаж байгаа хүндрэл хүндэлсэн яа. За баярлалаа. За ингээ үзэгчтэй өнөөдрийн маань нүүр тулсан ярилцлагын зочноор бурай соёл өв уламжлалыг хөгжүүлэх сангийн гүйцэтгэх захирал Пүрэвдорч за алтарган наадмын дангина буюу гоо бүсгүй шүүгч за ариун жаргал хоёр маань оролцож та бүхэндээ алтарган 2022 наадмын талаарх сайхан мэдээллийг хүргэлээ. Ингээд энэ удаагийн нүүр тулсан ярилцлага өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээрээ эргэж уулзъя.